Thank you.
Oh, my God.
Atak tanda vevan sarvadara dvindase. Ялч төгс нөхцөн түүнчлэн задарсан дайсныг дарсан үнэхээр тулсан Бурхны ухаан хийгээд амгалантай задарн ертөнцийг болгоогч төрөл хийднийг номтгогч ханьцгүй жолоодогч тэнгэр хийгээд хүмүүний багш цогт ялгуусан Бурхан шагжаа мөний дор мөргмөө үлэмж дүр төгс тийм арилсан дагшинтай Үлэмж жавхлан артан сөмбөр ууд мэт билгүүн далай алдар цуун гурван ертөнцийн найвийлхэн авралын дээд болсон Бурхан танд мөргмөө. Химжээшгүй инэрдийн их буусан Ариавал хэрэггүй алдартны айдлын ирэхэд манзуушир хоцроодгүй шалмсын аймгийг даран зохиогч очирваа хосгүй цастын мэрэгдийн оройн чимэг зонхоова хоёрдугаар ядгуусан Лусан давгийн үлмид мөргмөө. Хязгааргүй ядгуусны далайн айлдал, инэрэл, чадал гурвын мөн чанар болсон ядгуурын гурван бурханы эрдэн мөсийг бодтоо үзүүлэн зохиогч бид бүхний цог цөглдөр багш чадгчийн ирэхэд очирдар ялгуусан эцэг богдтон лусан дав хэмээх богд зонхуйн нирвандар үзүүлсэн 600 жилийн ог өнөөжил бурханы шашин дэлгэрсэн Дэлхийн олон улс орн тэмдэглэн бүрүүлж байна. Энэхүү ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн дээд слам хуургууд, нийт Монгол туурхтнууд, гадан дотны зочид төлөөлөгчид, Эрдэнэтэн судлаачид, сүсгэн олон та бүгдийн энэ өглөөний амар амгаланд айлтгая. Монгол орнд Бурхны шашин 3 удаа дэлгэрсэн ба сүүлийн үеийн дэлгэрэлт 1500-аад он буюу 16-р зуунаас дэлгэрэхтэй шарийн шишний ёс уламжил дэлгэрсэн бөгөөд өнөөдөр 21-р зууны хүртэл нийт монголчуудын дунд өвлөгдөн ирсэн нийт монголчууд шарийн шишнээ шүтэж богдломын 600 жилийн ог бүгд цуглан эхэрдний шүтэн монголын бурхан шишнтний дугаанд дэгчлэн хийдийн батцгаан зогчин дуганд тэмдэглэн өнгөрүүлж байгаа гайхамшигтай юм аа. Мөн энэ их үйл явдал бол түүхэн үйл явдал юм аа гэдгийг цохон хэлхийг хүсэж байна. Энэхүү гацгаан зогчин дугныг Монгол Улсын засгийн газраас Монголын бурхан шашинт нийт бурхны шашинтнууд сүсгэн болон зам хуургууд Монголын ард түмэн зориулан бүтээн босгож өгсөн билээ. Өнөө жил гацгаан дугн Нээлтийн ёслолоо ёсон төгөлдөр хийж энхүү бид бүхний өнөөдөр цуглаж Богдломынхан 600 жилийн ог тэмдэглэн өнгөрүүлэх боломж нүхтэйг бүтүүлсэн юм аа. Бацгаан зогчин дугныг бүтээн залгах их үүсийг Монгол Улсын засгийн газар 2008 оноос эхлэн явуулж 2019 оны хүртэл 10 гаруй жилийн хугацаанд нөр их бүтээн байгуулалтыг хийж энхүү одоо бидний цуглан саадах, чуулан хурж, уйнаа хураах ийм боломж нөхцөлийг бүрдүүлээ. Өнөөдөр бидний энэ гол зогсож байгаа Бурхан багш тэргүүтэй бацгаан дугныг та бүхэнд товчхон танилцуулъя. Тэгэхээр бацгаан зогчин дугны энэ гол шүтэн болсон Бурхан багшийг
энтэг үхцлийн засгийн газар Нариндра Моди тэргүүтэй энтэгхийн ард түмэн Шашин соёлын гүн бат харилцаагаа хүндэтгэн Монголын ард түмэнд бүтээн залж өгсөн юм а. Энэхүү түүхэн үйл явдлыг Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга энтэгхийн улсын ерөнхий сайд Нариндра Моди тэргүүтэй улсууд энтэгхийн ерөнхий сайдын албан өрөөнөөс нээж ёслын үйл ажиллагааг нь явуулсан түүхэн үйл явдал мөнхөө энэ онд тохиосон. Мөн бидний өнөөдөр тэмдэглэж байгаа түүхэн үйл явдлын өндөр ач холбогдол бүхий богд зонхоо Жээ Юсраа сумыг далай багш тэргүүтэй төвдийн ард түмний зүгээс Монгол оронд гэлгийн шашин хоцроолгүй дэлгэснээ хүндэтгэн далай багш тэргүүтэй төвдийн ард түмнээс бүтээн зал өгсөн одоо юм. Хоёрдогч Нандин Шүтэнийн хоймор залаатай байна. Гуравдогч Нандин Шүтэнийг Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын төрөлхийн байгууллагаас мөнхөө өндөр гэгэн зан озор ламын гэгэн заяа гэгэн гих халт явсраа сумыг бүсмэн одоо хоцроолгүй бүтээн залсан энэ одоо Нандин Шүтэн бид бүхний хоймор залаатай байгааг хүрэлцэн ирсэн эрдэмтэн судлаачид гадны дотны зочид төлөөлөгчид нийт Монгол туурхтан Зам хоорос сүсгэлэн олондоо танилцуулж байгаадаа баяртай байна. Үүнд одоо Монгол улсын засгийн газар их хурлаас хоёр Нандин Шүтэнийг бүтээн залж өгнө. Миний зогсож байгаа баруун гар талд Монгол улсын их хурлаас өнгөрсөн бурхан багшаас өмнө заларсан Санжи Озрон бурхныг одоо залж өгч энэ одоо бас түүхэн үйл явдал удахгүй одоо 2020 оны 1 сард тохионо гэж бид одоо найдаж байна. За миний зүүн талд өгсөж байгаа зүүн талд одоо энэ богдлон заасан энэ суурин дээр Монгол Улсын засгийн газраас ирээдүйн цаг залрах майдар бурхны шүтэнийг одоо залж Монголын ард түмэн нийт дэлхийн одоо бүддийн шашинтнуудын Нандин Шүтэн болгож залж өгнө. Энэ үйл явдлыг бас мөн энд хуранч уусан та бүхэнд баяртайгаар танилцуулахд таатай байна. Ингээд энд хүрэлцэн ирсэн хүндэт зочдыг нийтэд танилцуулъя. Нийт Монгол туурхтны зам хоргоод төлөөлөлд хүрэлцэн ирсэн байна. Мөн үүний өмнө Монголын бурхан шишинтнэд угаанд мэгчлэн хийдийн тэргүүлэгч захиргааны төлөөлөлд танилцуулъя. Тэргүүний хамламтан гавж тэмбэрлийн чай замцламтан хүрэлцэн ирсэн байна. Монголын бурхан шишинтнэд угаанд мэгчлэн хийдийн даалам Азийн буддистэн хтаны багруулын ерөнхий нарийн бичгийн дарга Бэмчөл замтан хүрэлцэн ирсэн байна. Монголын бурхан шишинтний тоганд нэгчлэн хийдийн шанзад ба ариун жаргал замтан хүрэлцэн ирсэн байна. Монголын бурхан шишинтний тоганд нэгчлэн хийдийн тэргүүлэгч алтан очир замтан хүрэлцэн ирсэн байна. Монголын бурхан шишинтний тоганд нэгчлэн хийдийн тамгын зам даваа бүрүү замтан хүрэлцэн ирсэн байна. Монголын бурхан шишинтний тоганд нэгчлэн хийдийн тэргүүлэгч гадаад харилцаа нийгэм олон нийт хариуцсан тэргүүлэгч Мөнхбаатар замтан бас хүрэлцэн ирсэн байна. Гадны дотноос ирсэн зочид төлөөлөгчдийг танилцуулахад Оросын Холбооны Улсын Бурэдийн явлагын дасангийн багш Гэвш Арднайж явлантан Бурэдийн одоо дам хуургуу сүсгэлэн олонтойгоо хамт хүрэлцэн ирсэн байна. Оросын Холбооны Улсын Халимгийн Бурхны Шишний Төвийн төлөөлөл Гэвш Яндан дамтан хүрэлцэн ирсэн байна. Оросын Холбооны Улсын Туваагийн Кизилдэх Бурхны Шишний Төвийн Зам хоргууд сүсгэлэн олны хамтаар хүрэлцэн ирсэн байна. Улаадия, Омак, Адия тэргүүтэй зам хоргууд Эрдэмтэн судлаач профессор Ульяна Бишилтэй хэмээх одоо Эрдэмтэн судлаачтайгаа хамт сүсгэлэн олны хамтаар хүрэлцэн ирсэн байгаа. Алтай хязгаарын Урахойчуудыг төлөөлөж Кипчаков, Арам Викторович замтан Алтай хязгаарын Ширээт зам гэвш гэж андарсан энэ дам одоо хүрэлцэн ирсэн байна. Үр Монголын өөртөө зөс хорноос дам хоргуудын төлөөлөл болж Уухан Жамл дамтан бас хүрэлцэн ирсэн олон дам хоргууд өнд хуралд хуран сууж байна. За мөн одоо Монголын бурхан шишмэлийн тоганд нэгчлэн хийдийн Эрдэнэтэн дам хоргууд, хувилгаа хатгтууд, үе үеийн одоо хансар дам нар хүрэлцэн ирсэн байна. Мөн энэ дүүрэн ийнэд сууж байгаа Монголын бурхан шишмэлийн төвийн үйл ажиллагааг дэмжин ажилладаг төрийн бус байгууллагууд энэ төрөл их хөлөгний уламжлалыг хадгалах төв, жамдсан дам хотод төв, асрал төв тэргүүдний удирдлагууд хүрэлцэн ирсэн байна. Мөн Монголын Эрдэмтэн судлаачдын төлөөлөл болж нахтаймж
Дашнимгой доктор профессор Тэрвш багш төргөтөн Эрдэнэтэн судлаач шат бас мөрөлдсөн ирсэн байгааг нийт сүсгэн болон зочид төлөөлөгч та бүхэн танилцуулахад таатай байна. Ингээд Монголын бурхан шашинтны төвөнд нэгчлэн хийдийн тэрвүүн их хамлам Азийн буддистүүдийн их таны бахурлын ерөнхийлөгч, Дэлхийн буддистүүдийн дээд чуулганы ерөнхийлөгч Говьс Дэмбэрлийн чаяж амцлантныг нээлтийн ёстын үйл ажиллагаанд айдас сургаалan айднуу хэмээн өрж байна. Намгорон үрдэн дормарг мүгүү бурсан хувыргүүд эрдэмтэн судлаачад хүнд зочид эрхэм сүсгэдэн ягуудаа. 17-р жарны шороон гахай жилийн өвлийн эхэл хөхчин гахай сарын шинийн 12-р бөгөөд 17-ын 2019 оны 12-р сарны 8-ний буйн номын хор буусан эл өдөр бурхны гэгээнээс башгатай Содор тарнийн эсвэг үл хашил дуулалсан шарын шишнийг үндэслэгч 2-р ялгау гэсэн цастын мэрэгдийн орайн чимэг хэмээн алдраа ертөнцид дүүрэг дуурсгсан Богдзон Ковагийн Нирван дүрийг үзүүлсний 600 жилийн ойд зориулан хорж буй Богд ламын чох төслөн төлөлийн ажиллагаа бурхны шашин ба Монгол дуурхтан сэлбэрт олон улсын эрдэм шинжилгээний хорл болон шүтээний өсөг үзэгслэнээх нэн ажил болох буянтай сайхан үйл ажиллагаанд хүрэлцэн ирж байгаа та бүхэндээ баярлал талархсан илэрхийлье. Богжилсан намын анхдугаар дөрв өндөр гүгийн зан вазрын таалан үүтгсэн бацхан зочин дуганд зохиогдож буй ил номын хуримд Оросын холбооны улсын Буряат, Тува, Халмик, Алтайн бахын шишинтний төлөөлөгч дам хуургууд сэтгнүүдийн төлөөлөл Бүгд Найрамдахад Ард Улсын Өвөр Монголын өөртөө зас орны шилийн гол Хорчин Хошуу Хөхнүүрийн Дээд Монголын эрдэмтэн судлаач төрөлцөж ирснийг дуулахад нэн таатай байна. Бурхны гэгээний гургантаа эргүүлсэн номын хөр дээр цацарсан гэгээ умраас умарт төгсээр бидний өвөгдөлийн өлгийн нутаг нутагт гурвантаа дэлгэрэхтэй хүний үгэрний үед үл дийлдэгдэх юм бэлэгдэл алтан хөмшөлтэй Кедан улсын үед санскрит хэлний нэр итгэл Монгол хэлэнд хэдийнэ нутагсны нотолгоо хадны бархама бичгээс эзэн Чингисийн алтан оргийн хаадын үед ард олныг хос ёсоор засгалахын тухайд төрийн шашин хожим их Монгол улсын гал голомт хямарсан цөвн цагт ачивэлт богдууд болон залагдаж гэгээрлийн мөр төлөхийн зэрэгцээ монголчууд бидний түүх өв саялын саялыг давхар бүтээж ирсэн түүхтэй билээ. Түүхийн мандалгуурлын жимээр замансан бурхны шашин 16-р зуунд алтан өргийн хаад ноёдын дэмжлэгээр сэргэхдээ Богдзонковын номын ёсоор дэлгэрчээ. Үүний гол шалтгаан Төмдийн Алтан хаан Анандвэр 1578 онд Хөхнүүрийн Цавчаал нэмэх газар 3-р далайлам Содон Жамцад бараалхаж номын барилга тогтоосон явдал юм а. Төмдийн Алтан хаан 3-р далай намыг Монгол оронд залж Богдзонковын номын ёсыг бодитой дэлгэрүүлэх үеийн эхлүүлсэн их үйлстэн билээ. Хөхнүүрийн Цавчаалын чуулганаар Монгол дуурхтнууд бурхны шишнийг дахин албан ёсоор хүлээн авч аривтхан тэтгэх хууль эрхийн үндэс болох утгатай цэцэн хааны
хааны найруулын хянсан хууль цаазыг хэлэлцсэн батсан нь нийт монголчуудад нэг шашин шүтэх боломж олгосон байдаа. Түүнчлэн Богдживсэндэн Батагтын ангадугаар дүр Өндөргийн зам базар нээжтэн цултам зам зая вандита нам хайчанс зая вандита дамбатарча цахар гүвш болсон цултам нарын монгол турагтны номын ихстэй зүйлүүдийн үйлс ойны хүчээр нийт монгол даяар Богдзонховын шашин номын ёс зүг бүрнээ хэрэггүй ариун бүрэн гүйцэтгэлгэрсний хожмын төгс гэрчлэнэ. Богдзонховын номын ёс гэдэг нь Отгтын орн хэмээн алдарсан энтхийн цогтн алиндрын их сургуулийн бурхны шишны их баг арван ухаанд төрдөлгүй мэрэгдсэн бандитааны гуудаас цастын орны мэрэгдийн сайн оюунд хоцрол үгүй юулэгдсэн залдаг өвдсийн шимбүгдийг гүйцэд хураасан дээд төрөлхийдний үзэл бясалгал явдал үзэл бясалгал явдал урагд маш их толгон нэхтлэж номын ёс Венайн аймаг, Сотрын аймаг, Авдармын аймаг зэрэг гурван номын аймаг дугаа уг өчүүхэн жил хашилсан болохыг цастын орны мэрэгдээс гадна отгтын орны бандитааны гууд бишрэн нотлосоор байдаг. 20-р зууны ихэнх үеэсд 8-р үе зэвсэн нам бин зэрэгээр их хүрээний гандан тагчлан хийдэг Төмөн гэлэнгийн хайлэг 1908, 1909, 1910 онуудад хорж байсан нь Монгол орнд шарын шашин хэрхэн хүчтэй дэлгэрч байсныг хэлжлээ. Мөн Монголын олон мэргэдүүд Ганжуур тэргүүтээ судар энтхийн их бандитаа нарын шаштар Богдзонховын сүмбөм зохиолуудад тайлбар хийж Бурхны шашны их баг 10 ухааны чиглэлээр өөрсдийн суд бүтээлүүдэд тойрон Цастын орны мэрэгдийн хүндэтгэл бишрэлийн орн болж тахигдж байсан байлээ. Мөн Бурхны шашин ба Монгол тургатан сэдэвт олон улсын элдэм шинжилгээний хурлд оролцсодод өндөр амжилт хүсье. Энэхүү элдэм шинжилгээний хурлд элтгэл тавьж буй элдэмтэн судлаачдаас Богдзонховын намтар үйлс зохистой тойрвсан бүтээлүүдийн талаар шинэ сургалт баримт сурвалж судалгаа тодруул гарч төмөн орны оюуныг гийгүүлж сонорыг нь мэдэх гэдэгт би итгэж байна. Мөн бурхны гэрээнээс төгс дамжлагтай цогт налиндрын үнд боломжтой өхий шарын шишин нийт монгол тургатны дунд урдын ёсоор хэрэггүй ариунаар дэлгэрч цаашдаа дэлхийн хүн төрлөлтний оюун санааны гайхамшигт өв болсон эд номын ёсыг Бидний монгол тургатнууд эрхэмлэн дээдлж, уламжлуулан дэлгэрүүлэх асар их ариун хариуцлага хүлээж буй болоо. Иймийн тулд монгол тургатнуудын шашны төлөөлөл нэгуд энэхүү асар ариун үүргийг гол зүрхнийхэн угаас ухамсарлан хичээж явахыг миний би алга хамтдхан айлтхан залбирч байна. Тэгээд Богдзонховын Нирван дөрийг үзүүлсний 600 жилийн ойд хол ойроос зарим саатан марлсан олон төмний уянд нэгэн үзүр сэтгэлээр даган байсая. Мөн хүмүүний амьдралын утга учир хэрэгэд ёс зүй цөөрлсөн амгалан жаргалангийн уг шалтгаан болсон 10 цагаан буйныг эрхлэн дээдэлж Богдзонховын тойрвсан бодмирийн зэрэгт сонсох санах бясалгахын үүднээс хичээнгүйлийн шамдхыг нийт сүсгэн болно. Айлтгая. Ирээдүйд орчин цагийн шинжилх ухаанлогоо нэгт ойлд монголчууд бидний шашин дэлхийн соёлын хүн төрлөлтний оюун санааны амар амгалан эгээрх горилыг хангах алдаа үгийн номын ёс болж шүтгэдэг гэж миний би итгэдэгэ. Богдзонховын шашин номын үйлс үеийн үед эгнэгт өргөжн дээшилж түүний анхаарн авахстын сансан үйлсэргүүд нь саадгүй дэлгэр болтугай. Та бүхэндээ баярлалаа.
тэргүй хам ламгаа баярын үг хэлж Монгол туурхтын дунд бүгдлмийн шишин номын ёс хэрхэн дэлгэсэн тухай тодруулан ойлгосон талархал илэрхийлье. Одоо Орсын холооны улсын Бурэдийн бурхны шишний төлөөлөл гэвш Арднаа жуутаныг бүхэд нөө хэмээн мөрж байна. Мөн энэ танхимд Монголын бурхан шашинтны туганданд гэрчлэн хийдийн дэргэдэх тэргүүл ам нарын зөвлөлийн дам хуургууд хүрэлцэн ирсэн байгааг та бүхэн танилцуулахад таатай байна. Баянгол дүүргийн сүм хийдийн төлөөлөл тэргүүл ам нарын зөвлөлийн гишүүн Эрдэнэ хүрэлцэн ирсэн байна. Нийслэлийн хангуул дүүргийн дээд бод хийдийн хамлам хангуул дүүргийн тэргүүл ам нарын төлөөлөл гишүүн Цэдэн Дамгоо хүрэлцэн ирснийг танилцуулъя. Охин аймгийн сүм хийдүүдийн төлөөлөл хүрэлцэн ирсэн байна. Цонгон хайрхан дүүргийн нийт хүрээ хийдүүдийн төлөөлөл тэргүүн лам нарын зөвлөлийн гишүүн Мөнх Сайхан хүрэлцэн ирсэн байна. Дорногов аймгийн нийт лам хуургууд сүм хийдүүдийн төлөөлөл Болор Эрдэнэ, Говьсүмбэр аймгийн Мөнх Бат, мөн Хэрлэн Багнуур дүүргийн сүм хийдүүдийн төлөөлөл тэргүүн лам нарын зөвлөлийн гишүүн Хэрлэн Баатар тэргүүтэй, Монгол орны 21 аймгийн нийт сүм хийдүүдийн төлөөлөл ам хуургууд хүрэлцэн ирсэн байгааг танилцуулах татаа байна. Гэвч Арднаа жуугаа таныг альдуралтноо хэмээн урьж байна. За өнөөдөр Бацхан энэ сайхан дуган дотор хурж цугларж ирсэн Монгол дургуудын тав бүгдэндээ амар амгны алдхая. Тэгэхэд одоо манай Орсын холбоот улсын тэргүүн их хам Дамбай Шаевы төлөөлөгч болж ирэхэд манай Орс улстай Евлогийн хэд дээр манай Богдсонхов 6 жилийн өмнө Нирванд залгарсны бас тийм хурал цуглаан семинар конференцнуудын бүгдөр цугларч өнгөрөж байгаа. Тэрэн дээр сайхан сайхан илтгэлнүүдийн манай лам нар Эрдэмтэд сайхан алдгаж тавьж байгаа. Тэгдэй бол энэ их хурлын дунд Монгол дургуудны дунд би ирсэндээ их баяртай байна. Юу гэхэд над шиг юм буян багатай хүн энд ирж өгөх хөлнө гэж би зөв найдаж байгаагүй. Тэгдэй бол яг хав манай богдсон хувийн номлолох гэдэг их агуу гүн ойлгохтой тийм амархан биш. Тэрнийг манайх залурад шиди бүгдээ гарган ажиллагч очор дара сасуу зорилгогүй энерген их сан арьяавал сэтэр хэрүүг айлдаг шин ирэхэд манзушрэ самуу шулмаса аймаг улонг дарагч очарвааны сайн цасны оройн жимг богдсон хува сумачи гертэ ширийн үлмэд залурмагч байнга байнга өдөртөө таслахгүй манай лам нар сүзүктэн байнга өрөнгө унчилгада унчж байгаа. Тэгдэ богдсон хувын тухайд олон эрдэмтний ном зохиолнуудын унчиж байхад их гайхамшигтай юмнууд гарч байгаа. Зөвхөн нэг жишээ хэлвэл Жидрийн хамбын хуйлгаан Иш Самбуу гэж лам манай нютубта явж олон жилд бүтээл суугаад манай нютубта бол
иш орн гэж алдарсан. Тэгээд тэр ламын зохиол дотор би залуу насанда богд зонхо маш биширж номын үзэж байла. Дунд насанда би бол богд зонхоо шинжилж шүүмжилж сэтгэлдээ авахгүй сэжиг гаргаад байгаа. Тэгэхдээ дараа нь бол одоо их нас ойрхотход би бол богд зонхын номд ахиад сүзэг бишрэл төрүүлж гайхамшиг нь би ойлголоо гэж өрөнгөө зохиол дотор айлтгаж байна. Тэгэхээр тэрний нүдөд манайх богд зонхын номуудыг байнга байнга шүтэж үзэж байгаа. Тэгэхдээ миний ухаан оюун охорхон болохоор би тэрэнд шүүмжилх тийм арга олохгүй байсан да. Манай ухаан тэрний гүйцэж ойлгохгүй. Юу гэхээр ангитрын ламын ном дотор ч юм уу буюу олон лам нарын ном дотор бас айлтгаж байдаг. Богд зонхын өмнө хоосон чанарыг доголсон хүмүүс олон байдгаа. Тэгэхдээ богд зонхын шиг энэ хоосон чанарын номыг ийм амархан товчхон гэж айлтгасан лам нар байдаггүй гэж бас олон лам нар зохиол дотор дэлгүүр дотор айлж байдаг. Тэгэхэд сэрпрэм үзэхэд юм уу богд зонхын номын амархан хоосон чанарыг айлтгасан гэсэн үгэн би бас батал чадахгүй л байгаа л да. Тийм амархан ойлгоход болохгүй л байна. Тийм дээрээс манай бурханы шажны ном гэдэг их гүн болохоор тэрээ дотор багтж байгаа Нагаржуны эндхгийн олон эрдэмтдийн болон Гаданбин мөргөд богд зонхын номууд бол их гүн. Тэрний чууд гадаадын одоо зохиолч амархан ойлгохоор биш байдаг. Дахин дахин үзэхэд айлханда утхан тайлбарлаж гарддаг байхаас манайхын богд зонхын номоор бол маш шүтэж одоо шашна дэлгэрүүлж байгаа. Тэгэхдээ бол манай Орос улсын Бурят орнд бол зөвхөн Вилуга урс халы одоо номууд л голдуу дэлгэрч өөр урс халнууд тийм манай нэгт их дэлгэрэхгүй байгаа. Юм гэхлээр зарим хүмүүс ирээд одоо нигмаагийн ч юм уу каржу сажаагай урс халнуудыг дэлгэрүүлнэ гэж айлтгаж яхаар манай хариудаа юу гэж хэлдэв? Анхан 600 гаруй жилийн өмнө манай богд зонхов нигма сажа кажугай багш нарыг бүгдийн шүтэж өөрөө гэлөгвийн урс хол дотор бүгдийн багтаасан юм а. Тэм дээрээс манай ном дотор эдэ бүгд номууд урс холнууд байна. Дахиад шинээр тусдаа тийм таны урс хол гарсны ямар ч хэрэг байхгүй гэж манайх хариу өгч тэгэд манайх олон янзын болсны хэрэггүй нэгдээд л өвтэй найрамдалтай сууж яа гэж тийм бодолтойгоор одоо бол тэр явж байгаа. Тийм дээрээс манай их Монгол дургуудандаа бүгдэнд манай цуг өв найрамдалтай сайхан шатна дэлгэрүүлж сэтгэл амруулж цуг явъя гэж би тантай ялхая. За баярлаа. Орсын холбооны улсын Бурят улсын Бурятын одоо бурхны шашинтнуудын төлөөлөл гэвч Арднайжуулханд гүн талархал илэрхийлье.
одоо Орсын холбооны улсын Тувагийн Кизил Бухны шишний төвийн дэд хам Омога таныг баярын мэндэлгээ хүргэж өгөлнө хэмээн алтгаж байна. Айшнар, ламбашнар, тавинайдар ол, яғч харахуа, баярда, шарин сашн бол, эхэй учруудг, тэмдэгтэй өдөр болжа гавайн. Яғху бүгдай мэна шар сашны үндэслэн бог сонхававаан, нирван таалла осындас, зурган жил болсандас баярда өрін. Юнг тарада бидн, тоа зонман ада, Ази ТВ эдлж, түүрүүх хэлтэй болсанж, шар шашны зүтэж, үчин долан түүрүүх хэлтэй яснас болан, бэйн онсах болу шар шашны зүтэж нэгэж авсан, бүгдэй буддизмын шар шашны болу, хэй онсаха философ, гүйн үшир, гүйн үтхан болсан, нэгдар дээд үйн, нэ арт үмэн, ахтүй бидны озгүүр, юүн үтэн шашны болу, эн шашны бидны дагаж болу, бидны зон алдаа хэлгүй, бидны зон болу, гүйн үханар сайн яг болтханад. Нүгдэ дуба шашны болсан адам өнөөдөрийн байдал болоод юм. Дээр үйлөөс бол богдог юм уу нас ихлээд л жил Монгол нутгаас бол шаш шашин бидний нутлуу бол дуваагаар дамжиж сахан амгаар юг дуваагаар сахан амтай хэлтэй байгаад сахан амнаар орж ирсэн гошиноор ороод бүтэн дуваа дотор дэлгэрж энэ удаан жил дотор шашнаа байж сүүлчгүй сарын 900 жилийн 1920 онд 8 дахь богдгийг дуваад ирж аримдаа ном санга тавьж их бас тус өргөсөн байна. Тэгээд яг хөдөө хувьсгалын үеэс нь 70 он дотор шашин бол дарагдсан байсан. Дугаад бол нэг гандан дасан байхгүй бол нэг устгалсан байсан. Бүхэл амьдрал тэгээд яг хөслөн дарагдаад шашин 70 жил дотор болпоо гэж шашин language хөрсөн байсан их хэцүү байсан. Тэгээ яг 89 жилээс 1989 жил ирээд тэгээд шашин юм жүтж болно гэж баталгаа гаргаад өнөөдөр болсон одоо 30 жил дотор байт бид нар шашинтай жүтж санхны баяртай байна. Тэгээд өнөөдөр бол урд нь дээр үлдээд 40,000 ламта нэг аймагт 5-6 сүм хийдтэй байсан. Өнөөдөр бол одоо барьсан сүм бидний бол одоо 15 сүм хийх альж байна. 100 гаруй ламта хуврагтаа. Тэгэхээр өнөөдөр баяртай өнөөдөр ийм том сүлгэн дээр бидний өрсөн заасанд нь бас баярлаж байна анда. Тэгээд энэ ер дуваа ясна уу? Дуваа зоны дуваагийн хамбал намын урдаас ирсэн болохоор танд одоо дуваа хэлдэр өнөөдрийн байлын обзонхан 6 жин 100 жилийн хэм ношиг дуу хэлдэг ханзай болохастай. Өөрөж өтлгэндэн бижи онзагай хүндлэг дээргэ гамжулам хамжулам хамбулама дэмэрлэн чой замс бүгүү дуба шажан нитлэндэн болгайшын жүдэцэй жондан бурнандан үндэзэн лама башгосын дээдэй зонхаба бурган Бурганаандан бээр 600 жыл ойуу бэлэ энэ бэрэг өрэлдэрэсдэ хүлээб ап көрэнэр. Сонтава башгүүс Будадан өрэдэнэ энэ байдар сөзүйд бэстэргэ артырып гаанға жоргаарамдан жүг жоруу бэс. Башгүүстэн мэргэн бұғаан болғаштын бүгүлэ амаларларға энэрэл сэткіл ұзгаар жоқ дээрэн бэлэрэс. Шаг шаандан Тура бэстэн өгөлэрэгэс башкалар осыдын артырг баан одыгдыг өөрэдэн гадагада амадаралға боттандарып гэлгэнэр. Сэлэрнэн улуг муол габалғашын он да дашқар бұданын өндір өөрэдэ нэттэрэдэрэнэн мағал шылаг жоқ қылып жоруур улуг өлэнэргэ бэдэг дэнэнэргэ үнэлэп жоруур бэс. Сэлэргэ болғашын көрэлэ
лама башкарганда өрөөлөргө божиг гадаршылды өөрүшкүнү аз келди берик хэ ад сүлдөнө сэтгүүлсүн ханызындан күзэдебиз анзар хүндеткер биле дава республиканын камбаламазы дамбе лодой гэж баяр хүрсэнээ дава хэлтэрханда тэгээд марсар ага тэгээд өнөөдөр яаж ба баяр тэгээд бидний өмнөөс ут тэгээд өнөөдөр юм чи бас яваасан байна өрлөг за 2019 оны 12 сарын 19-нд хамгийн том ширээний баяр охин таны өрлөнө дуваа эрсүлэг дуваа гасан хот руу тэгээд зартал оныг тэгээд хүлээж авахтай нь төшөө төтөн дэрол бэлэнгэн аз нахар пэрсэ тэгээд бэлэр явуулсан анаа За товагийн бурхны шишинтнүүд нийт цөм хийд лам хоргуудын төлөөлөл бас олон лам хоргууд хүрэлцэн ирсэн байгаа. Дэд хэн бомоогоо танд талархал илэрхийлье. Мөн товагийн бурхны шишинтний цөм хийдүүдээс тэргүүн их хамламтан гандан дэлгэцний хийдэд өчүүхэн одоо билэгд урсгалын зүйл гардуулж байгаа байна. Баярлалаа таатууд. Баяр хүргэе. Одоо нэг ихэм хүндтэй зочныг дуудахын өмнө хөрөлцөн ирсэн зарим эрдэмтэн судлаачдыг бас алдаршуулъя. Академич Цэрэн Содномгоо хөрөлцөн ирсэн байна. Танд одоо талархал илэрхийлье. Монголын бурхны шишинтний тухайд нэгчлэн хийдийн шишний дээд сургуулийн багш доктор профессор Сонинбаяр багш маань бас хөрөлцөн ирсэн байна. Шинэлэг ухааны академик хэл зөхиолын хүрээлэнгийн Захирал эрдэмтэн судлаач Билгүүдэ өгч хүрэлцэн ирсэн байна. Танд бас талархал илэрхийлье. Шинэлэг ухааны академийн төв судлалын хүрээлэнгийн захирал Сумын өгч бас хүрэлцэн ирсэн байна. Нийт цөсгөн олон хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчид танилцуулах таатай байна. Одоо Оросын холбооны улсын халимгийн бурхны шашны төлөөлөл халимгийн бурхан багшийн алтан сүмийн Шанзуугва Яндан дамыг таныг өхөлнөө хэмээ орж байна. Мендэд гинтэ Монгол орнаш ажна тэргүн хамбалам гинтэ ламнар, номднар, ахнар дүйнэр, ерсін гейшнэр, Халимгын шажын ламиндерин дэрэсі, болын халимгын цук, халимг гилунгидин нэрин дэрэсі, халимг сүзікта бешілта улсын нэрин дэрэсі, би цук таднегі зуын байыр кіргіже, зунпа гегіяна зорған зун жилин өйін байыр кіргія. Мана ертемжді зұңқа кеген кезе жекін бече амартықтыға, зұңқа кегені ном дөлгілдіға. Цук, әмкін цук, монголчы нинегін зұқылдығы олдыға. Ендер ода нарты дәлкен монголчы деген елісін екі өчірта жылғанды ерсінді бадын екер байырда бәйін айды. Эн байырты мадын хамбул амды ганден тэкчилин хийді екі кетгер ханылтан эрджен айды. Тегет мана цук халимгын ламдрин дэрін дэрэсі дэр хамбул амды нэк белик өркхэ сиджан айыр. За, байыр бүргия, қадыға дедір дейді. Халимгейн, бұқына шешіндіне тоу,
Бурхан багшийн алтан сүмийн одоо урал намын үйл ажиллагааг авч явдаг Яндан дам танд одоо гүн талархал илэрхийлье. Одоо Орсын холбооны улсын Алтай бурхны шашинтны төлөөлөл гівш Ширээд Хамблом Кипчаков Арам Викторович таныг хүндэтгэн урьж байна. Амар мендер гүндөлөө нөхөрлөр гүндөлөө хамбалама гүндөлөө гид хаманнар ламнар айшнар биегэхэдэ монгот хэлэ мини хэсувайна халт хатушурвайна мини нас хайва тулун володялама орчлаж болшугуна володялама атэнда вэна зачкэдэ би орсор румшху но Разрешите поприветствовать это высокое собрание от имени буддистов Республики Алтай Российской Федерации. Алтай зоны өмнөсөн баяр хүргэхийн сүсвэрлэлтийг нэ. Но к настоящему времени так сложилось, когда мы говорим о буддизме традиционном России, то всегда имеем в виду три региона, да, Бурятию, Калмыкию, Тыву. Орсын орнодо гурван шашинтын зун байдаг. Бурят, Тува, Калмык. Так, но по историческим основам сложилось так, что все почти забыли, что есть еще один регион, где народ очень долгое время исповедовал буддизм и имеет большие связи с буддизмом. Басны тем аймаг байдаг. Орсын утгад буддийн шашинтын удаан жил дотор гэж шүтэж явдаг. Тэр бол Алтай. Это регион, это наш теперь уже русский Алтай, и это народ, современные алтайцы, потомки джунгарских айротов. Но когда я сюда собирался, наши старшие, старые сказали, съезди, говорит, скажи, что мы еще есть, ваши дальние родственники, которые живем уже далеко. Меня уйдут тут оло. Хэлж өгөөртэй бидэн бас юм Алтай аймаг гэж байдаг гэж байна усын утгад гэж. Мы еще остались. Все должны знать, что мы еще есть. Бидэн адаж байна, хамт байна гэж байна. Но мы имели, когда присоединились к России в середине 18 века, бидэн Орстой хамтарсандаа 18 он 1700 Тайын зурга, тайын нэмэ онса манд орыс дорсын, амыр саны асуылды, хаан асуылды. Чигэд манд монгол оронты ихэл холдоты байгавды. Мана ламнар, мана сүсіптенет монгол өрэд, энді ономда сұрсын, энді япсы монголар олым жыл. Мана орыс оқпысы қалбайға, тірі минға юсынзын арвын долонғынды. До революции, да? Тихэді, мы всегда прочные связи. Мы теперь очень рады, что впервые мы официально приехали в Монголию, официально вот перед нашими братьями выступаем. Мы очень рады продолжить наши старые исторические традиции и связи. Разрешите поднести хадак от имени нас, мы представители монгольского хамбалами. Алтай Уранхайчуудын төлөөлж хүрлцэн ирсэн Ширээд Хамлам гівш Кипчаков Арам Викторович танд гүн талархал илэрхийлье. Ингээ. Дамы сах баяр хүргэе. Тэгээ олон сайхан монголчууд өөр хоорондоо сэтгэлийн үгээр хэлцэж богдломынхаа Нирвандар үзүүлсний 600 жилийн ойд ирээдүйд цаашид бухны шашныг
Өвдөлмийн шашин номын ясыг хөндөрлөлтөнд хэрхэн түгээн дэлгэрүүлэх талаар сайхан үзэлтэй дэмбэрэлтэй ерөөлийг үг хэлж байгаа энэ сайхан үйл явдалд гүн талархаж байна. Тэгээ баяр хүргэе дахин хэн. Одоо нийт монголчуудын төлөөлөл болсон зам хуурхууд, пандэмикчлэн хийдийн тэргүүн хамламтан онцод нам тавгсрын та бүхэн мандал өргөнөө хэмээн одоо урьж байна. Энэ явцад үндэстэн ястнуудын төлөөлөл зүсгтнүүд бас энд ирэлцэн үрэлцэн ирсэн байгаа дуудан танилцуулъя. Бүрээд Халмиг Тува, Өвөр Монгол, Алшаа, Хөх Нуурын Дээд Монголчууд Шинжаанаас зүсгтэн олны төлөөлөл үрэлцэн ирсэн байна. Үзэмчин Бараг Тэргүүтэ, Зүүн Хязгаар, Буйр Нуур Орчмын үндэстэн ястнууд үрэлцэн ирсэн байна. Уранхаа Казак Тэргүүтэ, Баруун Хязгаарын монголчууд үрэлцэн ирсэн байна. Дөрөд Баяд Хотон Ус нуурын орчмын одоо монголчууд зүсгтнүүд хүрэлцэн ирсэн байна. Өөлд торгууд загчин мянгад ховдын хязгаарын зүсгтний төлөөлөл хүрэлцэн ирсэн байна. Хотхоо дахад хэрэгүүтэй өсгөл нуур хоймор нутгийн монголчууд зүсгтэн олон бас хүрэлцэн ирсэн байгааг дуулахад таатай байна. За Бүрээдийн мохны шишний төлөөлөл, Халимгийн мохны шишний төлөөлөл, Өвөр Монголын өртөл сухамны мохны шишний төлөөлөл болон ирсэн Ухаан жамын төлөм та мандал өргөхөд бүрэлцэн ирж шүтээн хадар өргөнөө гэж урьж байна. Алтан хязгаарын монголчуудын төлөөлөл, нийт монголчууд мохны шишний төлөөлөл хам ширээт зон царчнаар та бүгдийг мандал өргөнөө хэмээн урьж байна. Oh.
Yeah.
Монрыг Бухан багш Богцонхов өндөргөгийн шүтэн дөрүүдэд хадаг өрөхийг урьж байна. Хон шүтэнд дэдгэрэнгүй тахил мандал өргөцгөлөө. Одоо бяцхан шагналд гардуулах өслийн үйл ажиллагаа эхлэх гэж байна. Тэгэхээр энэ Богдломын шашин номын ёс Монгол оронд оршин тогтноход нийт лам хуургууд сүсгэн олон одоо хүмүүсийн хичээ шамгал байсан. Ялангуяа 1990 оноос хойш Бухны шашин Монгол оронд дэлгэрэх хүн ардаа соён гэгэрүүлэх их үйлсэд Монголын Бухан шашинтны төвөгийн тэгчлэн хийдийнхаа дэргэд үйл ажиллагааг дэмжиж ажилладаг олон сайхан төрийн бус байгууллагууд гарсан. Монголын Бухан шашинтны төв бандан тэгчлэн хийд тэргүүн ам нарын зөвлөлөөс Монголын төрийн бус байгууллагуудын төлөөлөл болгож үйл ажиллагаа хичээл шамдал, сүсэг бишрэл, бүхэл үнэншил олон зүйлээрээ одоо онцгойлж шалгарч байгаа гурван байгууллагыг бид бүхэн онцсон. Ингээд эдгээр гурван байгууллагын шагналыг гард болно хэмээ тэргүй их хамлалтан таныг энэ дэр дээр өрж байна. Тэгэхээр энэ гурван одоо байгууллагын маань нэрийг одоо дөрөнд танилцуулъя. Та бүхэн төрөө танилцуулсан удирдлага захирлууд нь хүрэлцэн ирсэн байгаа. Их хүлэгний уламжлалыг хадгалах төвийн захирал Янжина багш Гэлма таныг урьж байна. Мөн Асрал төвийн захирал Бурма таныг одоо хүнд итгэн урьж байна. Жазан дам хотод төвийн одоо төлөөлөл удирдах зөвлөлийн дарга гишүүн Батмагна таныг бас мөн энэ дэр дээр урьж байна. Монголын Бурхан шашинтны төв гандан тэгчлэн хийдээс үе үеийн номч эрдэмтэн дээдс нийгэм төрийн зүтгэлтнүүдийг хүндэтгэн шагнаж байсан дээд олон медалаар та бүхнийг шагнаж байгаа юм байна. Тэгэхээр эрхэм хүндэт их хүлэгний уламжлалыг хадгалах төвийн хамт олон таныг хүмүүн ардын инх хамгалан эв найрамдал энэ эрүүл мэндийн эрхэм дээд нэгүүлсэнгүй үед үлэмж тусыг үзүүлсэн ач гавьяар тань үнэлж чим бишрэлт химээх цог тэмдгээр шагнан өргөмжилвөө. Үлэмж хутхийн дээд бадар тугаа Монголын Бурхан шашинтны төв гандан тэгчлэн хийдийн тэргүүн хамлам говьж дэмбэрлийн чойж амцгсан байна.
мөн өргөмжлөл хадгалуулж байна. Эрхэм хүндэт эрх хөлийгний уламжлалыг хадгалах төвийн хамт олон та бүхний хязгаарлалтгүй дээд хамгийн айдагч Бухан багшийн айлдвар сургаалыг ялангуяа 2-р ялгуусан хэмээн алдарсан Бог Зунхуйн шашин номын ёсыг 10 зүгт түгээн дэлгэрүүлэх үйлсэд оруулсан хувь нэмрийг нэн цагаан буйны үйлийг тань биширч Монголын бухны шашны төв гандан тэгчлэн хийдийн дээд шагналаар өргөмжилвөө 17-р 60-ны Шорон гахай жилийн өвлийн тэргүүн сарын шинийн 12 нь хязгаарлалтгүй эндрлийн их гуусан Ариавал хэрэггүй айдлын эрхэд Манзуушир хоцроолгүй Шулмсын аймгийг даран зохиогч Очирвайн хов үгүй цастын дээр хосгүй цастын мэрэгдийн оройн дээд чимэг зонхов Тусан давгийн өлмид мөргмөө Монголын бурхан шашинтны тугаанд тэгчлэн хийд тэргүүн хамлам хангаж тэмэрлийн шаажмц Улаанбаатар хот 2019 оны 12 сарын 8 гэсэн байна. За мөн адил Гүнчүү Жамбаалан асар төв хамт олныг үлж байна. Жадсан дам хотод төвийн хамт олон удирдлагуудын төлөөлөл Батмагнаар таныг мөн өндөр дээр үрж байна. Монголын бурхан шашинтны төвийн тэргүүн дээд шагналаар өмнө 3 одоо хүнийг онцлон шагнасан байдаг. Ингээд эдгээр 3 байгууллагаас 6 дахь одоо шагналыг бүлээн авч байгаа ийм ихэнх хүндтэй дээд шагналтай байна. Мөн Бог Цамын 600 жилийн он тэмдэглэн өнгөрүүлэх хүрээнд Монголын нийт ихтэй сургууль оюутнуудын дунд Монголын бурхны шашин сэдэвт 9 өвчтгийн уралдаан залгарсан үүнд Монголын 100 гаруй их сургуулийн олон мянган оюутан залуучууд оролцсон. Эдгээр оюутан залуучуудын одоо 9 өвчтгийн уралдаанд төрүүлж удаалсан шагналыг одоо мөн гардуулна. Энэ Исевичгийн уралдаан шалгаруулах комиссийн дарга Жамбал намт нь таныг үржээ. Монголын бурхан шашинтны дагаан нэгчлэн хийдийн даалам Бэмжөө таныг шагнал гардуулно гэмээр үрж байна. С
За энэ гурван цугласан эхстэйд Эрдэмтэн мэргэн багш нар лам ховргууд мөн нийт одоо Монгол төрхтэн сүсгтэн олон таа бүдийн энэ өдрийн амар амгалан айлтгая. Энэхүү эсэргүүцлийн уралдааныг 11 сарын 20-оор зарлж Монголын улсад Улаанбаатар хотын 5-4 үйл ажиллагаа явуулж байгаа нийт 100 гаруй ихтэй сургуульд өгснөөс 60 гаруй одоо ихтэй сургуулийн оюутнууд бол энэ эсэргүүцлийн уралдаанд идэвхтэй оролцсон байгаа. Тэгээд үүнээс одоо шалгаруулан тусгай байр 2, 3 дугаар байр 3, дид тэргүүн байр гэсэн нийт одоо 7 хүмүүсийн өргөмжлөлийг гардуулъя. За тусгай байрын шагнал Монголын Бурхны Шашны Дээд Сургуулийн оюутан Лав Долгор. За өргөмжлөлийг уншаад танилцуулъя. Өргөмжлөл: агуу гүн айлтлаг нь окторгүй мэд чанад хязгаараас хагдсан атгой баримтлал үгийн нэгүүлсгүйгээр амтэн бүхнийг даван баригч ариун гүмээс хагдсан зохиолоор номхотгүнийг жаргалан дор хүргэгч авралт богд зонхоогийн гэгэний үлмийн дор мөргмө. Шармалгайтны шашны их багш хамаг бурхтын айлдал эндрэл чадлаг гурван эрдмийн мөн чанар болсон хоёрдугаар ялгуугсан хэмээн алдарсан богд зонхоогийн нирван дор үзүүлсэн 600 жилийн ой зориулсан бурхны шашин ба монголчууд сэдвтэй шилдэг эсээ бичлэгийн уралдаанд тусгай байр эзэлсэн тул гэр лав долгорт тандуу Монголын бурхны шашинтны гандан төгслэн хийдээс өргөмжлөл үн өгөхийн зүйлээр шагнаваа. Монголын бурхны шашинтны төв гандан төгслэн хийдийн тэргүүн их хамболом говьж дэмбэрлийн чойж амц Улаанбаатар хот 2019 оны 12 дугаар сарын 8 гэсэн ийм одоо өргөмжлөл байна. За дараагийн өргөмжлөл: анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн оюутан Эм Хонгор зул. Тусгай байрын шагнал. За 3 дугаар байр 3 шагналтай байгаа Монгол улсын боловсролын их сургуулийн оюутан Чимэл Дулан. За мөн оюутан мөнх цэцэг. Энэ мөнх цэцэг маань Монголын хүний нөөцийн удирдлагын шинэ академийн оюутан юм байна. За Монголын бүх нийтийн дээд сургуулийн оюутан Тэ Баяр Мэнд. Итэр их сургуулийн оюутан Тан Саул гэдэг. Нэгдүгээр байр Монгол улсын их сургуулийн оюутан Хишиг Жаргал. За ингээд эсэргүүцлийн уралдаанд нийт идэвхтэй оролцсон ихтэй сургуулиуд оюутан сурагчдаа баярлалаа. Тэгээ Монголын бурхны шашин ба Бурхны шашин ба монголчууд гэсэн сэдвийн хүрээг одоо хэр сайн холбож өгч вэ гэдгээр нь бол шалгаруулалтыг манай Монголын Бурхны Шашны Дээд Сургуулийн багш нар бол их сайн харж одоо ингэж дүгнэлсэн байгаа. Тэгээ нийт оролцогчдоо баярлалаа. Та бүхэнд баярлалаа. Thank you.
За амжилтад оролцсон оюутан залуучдаа дахин баяр хүргэе. Одоо Исевич Монгол Бурхны шашин ба монголчууд сэлэлт Исевичгийн уралдаанд амжилтад оролцож тэргүүн дэд байр идэлсэн хоёр одоо оюутны Исег та бүхний өмнө өөрсдийн биеэр уншин танилцуулахыг одоо урьж байна. Ингээд яг хишиг жаргал таныг урьж байна. Сайн байцгаана уу? Энд хэрэлсэн ирсэн бүх хүмүүстээ энэ гэгэн сайхан өглөөний мэндийг хүргэе. Намайг Хишиг Жаргал гэдэг. Монгол Улсын Их Сургуулийн философи шашин судлалын тэнхимийн философийн 4-р курсын оюутан байна. За тэгэхээр буддийн шашны мэдлэг бол асар өргөн цар хүрээтэй цаглашгүй их мэдлэг үлээ. Бид түүнийг уншиж ойлгож ухаарч мэдхэд бол маш их цаг хугацаа зарцуулна. За тэгээд олон талын мэдлэг байдаг учраас түүн дотроос яг өнөөдөр Монголын нийгэмд тулгамдж буй энэ ёс суртахууны дараатлын энэ нийгэм одоо буддийн шашны ёс зүйн мэдлэгийг судлах нь бол илүү их ачаал бүтэлттэй юм аа гэж миний бие үтсэн болно. Ингээд Монгол орон буддизмыг дэлгэрүүлэхэд нэн чухал хувь нэмэр оруулсан меридийн нэг болох Харан Багван дандрын суртал хүмүүнийг засахч байсгүй төрөм хэмээх оршуваа зохиолдох ёс суртахууны үзэл түүний ач холбогдлын талаар энэ хэсэндээ бичсэн. Хүмүүнлэг иргэний ачлын нийгэм төлөвшин тогтоход ёс суртахуун чухал үүрэгтэй. Ёс суртахуун нь хувь хүний болон нийгмийн хөгжлийн нэг гол нөхцөл төдийгүй нийт нийгмийн харилцааг зохицуулах чиглүүлэгч нэг арга хэрэгсэл билээ. Буддизм бол монголчуудын ахуй амьдрал, өв соёл сэтгэлгээнд гүнзгий нэвтэрч нутагшсан агаад Монголын мэрэгд буддизмыг судлаа зохицохгүй түүний хөгжил жинтэй хувь нэмэр оруулсан түүхтэй. Академич Гэл Усан Цэрэнгийн хэлсэнчлэн монголчууд буддизмыг зүгээр нэг хуульч хэрэглээгүй. Өөрийн орны өвөрмөц нөхцөл, ард түмний зан заншил, уламжлал соёл сэтгэхүйтэйгээ нэгт уялдуулан буддизмыг номдож хөгжүүлсэн билээ. Энэ нь шашны хувьд, номын хувьд, сэтгэлгээний хувьд холбогдно. Үүгээрээ Монголын буддизм өвөрмөц нүүр царай өөрийн онцлогтой. Монгол сэтгэгчид буддийн онолыг судаж хөгжүүлэх талаар үнэтэй хувь нэмэр оруулсан юм аа. Буддизмыг өвөг дээдс маань бидэнд өвлүүлэн үлдээжээ. Түүнийг хайрлан хамгааж чаашид улам түгэн дэлгэрүүлэх үүрэг бидэнд наагдж үгүй билээ. Монгол оронд буддизмыг дэлгэрүүлэх чухал үүрэг гүйцэтгэсэн меридийн нэг бол Ашатарамб Агван дандар юм аа. Энэхүү эссендээ Саран Багван дандрын 72 настайдаа бичсэн суртал хүмүүнийг засахч байсгүй хурим хэмээ хошуваа зохиолдох ёс суртахууны тухай үзэл баримтлын үндсэн агуулгыг сүүн шинжлэх зорилгыг дэвшүүлж ингэхдээ уг гүн ухаантны их цохолоос иж татаж тайлбарлан харуулахыг хичээсэн болно. Энэ бүтээлдэг ёс суртахууны тухай түүний үзэл баримтлал хүн байх үе бие дээдлэх үзлээс ангид байх өөрийгөө танин мэдэх бэрхшээлийг даван туулах сэтгэлийн тэнхээтэй байх зовлон гэтлэх арга замын тухай зэрэг олон асуудлын талаар өнөөгийн бидэнд сургамжтай өдөр тутмын амьдралдаа хэрэгжүүлэх шаардлагатай зүйлсийг өгүүлсэн байна. Уг зохиол зовлон бахтай, аж ахуйтай амьдрах, амар амгалан байх, зөв хөгжилд төлөвшөх гээд олон зүйл өөрөө шалтгаална. Хүн хэрхэн амьдрахаа өөрөө шийднэ гэж үздэг буддийн сургаалын үндэс санааг үндэс болгож хэрхэн зөв зөвтэй амьдрахыг ёсон үндэс санаагаараа дамжуулан илэрхийлсэн байна. Энэ цаг үед хүн хүнээрээ байх ёс алдагдаад бүг залруулах болоо. Залруулахын зөрөв хүн байх нь нэгэн үндсэн түүний ёс суртахуун юм аа. Буддизм дараах эрдмийг бичрэх хүмүүжлийн арга ухааныг авч үздэг. Ном дор мөрөнгөө, бурхан дор мөрөнгөө, багш дор мөрөнгөө. Эдгээр эрдмийг эзэмшгэн чухал хэмээн зохиол илтгэсэн байгаа. Хүн байх үед бусдыг хүндлэхээс эхлэх тухай өгүүлбэртэй IT-ийн бүр бөгөөс аврал дор зохимж ихтэй, амьрлангуй усгал, нүдэн дулаан сэтгэл зохистой. Алин номын чанарыг мэдгэж ламыг оройгоороо хичээ хүндэл, аль юу альцсан ашааныг уухтун бүү дураа үгээ буцаа. Хэмээн өгүүлсэн эрдэмтэн мэрэгдийн хичээ хүндэж, заа сургаж буй бүхнийг нь бүлээн авахын зүйтэй хэмээн илэрхийлсэн байна. Шавийн үзэг сургаал ном түүнийг сонсох заах ухаан башиг шүтэх ёс зэргийг өгүүлсэн буй. Хүний амьдрал мөнх биш учраас эд зүй шуман дурлаж, хураач гамнах шаардлагагүй гэсэн санааг өгүүлсэн байдаг. Өнөө үед хүмүүс эд хөрөнгөний араас хөөцөлдөж,
өөрийгөө мөнхөн юм шиг бодох болсон нь үнэтэй цаг хугацаага дэмий зүйл зарцуулж хэрэг юм аа. Мөн цаг хугацааныхаа үн цэнийг ойлгохгүйгээр барам өөрийгөө дөвгөл гэж өөрийгөө хийж буй зүйлээ ямагт зөв хэмээн бодох болсон хэн бүхний бодолтой том дутагдал юм аа. Би гих амьж хувийн үзлээ дээгүүр тавьж бусдыг үд ойших болсон. Өөрийгөө танин мэдэх нь өөрийн үйл явдлаа зөв хянан зохион байгуулах ухаан үг үлдээ цаг үргэлж тунгааж байх юм аа. Өөрийнхөө үйлдэл хянан юу хийхээ мэддэг хүн бусдад ач харахч хорцох биш харин бусдаас сурахыг шаарддаг. Өнөөдөр бид өөрийгөө гол болгож өрөөлийг өмөртөж байдаг нь манай иргэдийн ёс суртахууны доройтлын нэг илрэл юм аа. Аливаа цаг тухайд нь хийвэл зохистой залхууч хойшоо бүсүү мөн их багтгүй ямар нэгэн зүйлийг буруу хийсэн бол цаг зуурын мэт хандлагуугаар засаг залруулахыг сургасан байдаг. Энэ нь өнөөгийн манай нэгэн санаж явуустай чухал зүйлүүдийн нэг юм аа. Алстаа сэтгэлийн зовлонгүй амар амгалан байхад хүсвэл ямар зөв зүйлийг хийхийг хичээж буруу зүйл хийсэн байлоч тухайн цаг үед нь засаг залруулж охинд маш чухал үйлээ. Эрдэм мэдлэгтэй хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Буддийн сургаалт өргөн мэдлэгтэй хүний тодорхойлохдоо аливаа бүлшээлийг даван туулах сэтгэлийн төрлийн хүч тийхэ сэтгэлийн хэрэггүй ариун байдлыг гол шалгуур болдог. Юу зохиод авч үлснээр сахи санаавар өргөн содор уншигч баш тэр сайхан шашны их эрдэн гав цавгүй ихэн бэлэгдэн төлөг захтаа тодорхой боловч бяцхан шахаанд осолдохгүй бөгөөд сурамгай сайн хэмэжээ. Эрдэм мэдлэгтэй хүний тодорхойлохдоо сэтгэлийн хэрэггүй байдал төвчөрийг гол болгож байгаа ч үүнээс гадна аливаа хэрэг явлаа тухайн үед нь зөвөр шийдвэрлэж чаддаг хичээнгүүд дан чанарын гол болгомоор байна. Монголчууд чөлөө цагийн хэрхэн зөв өнгөөрхөөр сургаж цалгар наазгаа шүүмжлэн хийлэлцэж ахуй амжилганы олон ажлыг нэгэн зэрэг гүйцэтгэдэг хөдөлмөрч хичээнгүүд дан чанарыг эрхэмлдэг. Иймээс бид ажлыг дараа хойно бүгдсэн тохирсон үед гэж цаг алдан хойшлуулдаг буруу дадал зурсаа засах хэрэгтэй. Буддийн ёс зүйд өдөр тутамд мөрдөх дадлын нэгэн төвчөр хатуужид үзүүлэх явдал учраас тухайсан муугийн хариуг хариулал үгүй мартаж авах болсан. Түүнийг хүн бүү өндөрт ууран газарт амьрлах аргыг хийх хэмээн хураахаас эсвэл аливаа шийдэх аргам зориг биш зоригтой хүрэх арга хэрэгсэл болохыг давхар хэлсэн байна. Түүнчлэн хүний сэтгэлийн хатуужид төвчөр бол хэцүү бүхнийг давах арга зам юм а. Үүний тулд төвчөр хатуужнаас бүү ухур өөрийн сэтгэлдэх болохгүй бүтэхгүй гэсэн буруу бодлыг уртад болохгүйгээр аливаа идэвхтэй хандаж эрэлхийлэх нь зөв юм ба. Таран багван дэндрийн энэ бүтээлэг ёс суртахууны асуудлаарх үзэл санаа буддийн шашны үзэл санаатай уялдуулан өөрийн хэрээр идэвхтэй тайлбарлахыг оролдлоо. Ёс зүйн сэтгэлгээний түүхээсээ суралцах нь аливаа муу үйлээ сэргийлэх, сайн сайхан амьдралын төлөө хамтран амжилтлах хүмүүний ертөнцид ааш төрлөх гол хүчин зүйл болно. Монголчууд бид уламжлалт үнэт зүйлсээ сэргээн шинжиж хэрэглэх нь илүү үр дүнтэй байх болно. Хүн болж төрснийг сайн сайхан жаргалтай амьдралыг хүсдэггүй хүн нэгэхэн ч үгүй. Зовх эсвэл жаргахыгэд баяр баясгалантай байх нь хүнээс өөрөөс нь хамааралтай. Хүний нийгэмд аж жаргалтай амьдрахын тулгуур зарчим нь бие шилжсэн үзлээс бусдыг хайрлан хүндлэхэд оршино. Амьд явна гэдэг том хувь заяа. Амьдралын ашуун бүрийг гэрэлтэй түнхлэг байлгах нь өөрөөс нь шалтгаална. Бурхны номон аврал өөрт бий гэж хариусан байдаг нэгийг бодогдуулна. Өнөөдөр монголчууд бид уламжлалт бурхны шашныхаа мөн чанар дотоод агуулгыг нь төлөв сайн мэдхгүй дэндүү хэлбэр буюу мухар сүсг рүү яваад байгаа мэт санагдана. Буддизмыг бид зөвөр ойлгон шүтвэс хувь хүний болон улс орны маань хөгжилд төвшөд ач тустай байх болно. Анхаарал хандуулсанд баярлалаа. Монгол Улсын их сургуулийн шашин судлал бисовын танхимын 4-р дамжааны үеийн хэсэг жаргал баяр хүргье. Одоо эдгэр их сургуулийн оюутан Ис Тан Саудия. За сайн мэсхан уу тав хүмүүсийн дэргэд Идрис сургуулийн оюутан Тансоли өөрийн эсийг танилцуулахад бэлэн боллоо. Бурхны шашин бол монголчуудын цагаар тогтлын баталгаа мөн гэдэг сэдвээрээ эсээгээ бичсэн байгаа. Бурхны шашин бол монголчуудын уламжлалт ёс суртахууны үнэт зүйлсийн нэгдэл билээ. Тэмдэж төрд ёсны түүхэн айлтсаагүйд монголчуудыг нэгтэн нягтруулах зөв болох шийдвэр гаргахад төсгөс болж өгч байсныг дурдах хэрэгтэй. Гэвч сүүлийн жилүүдэд Монголын бурхныг бурхны шашныг үгүйсгэх, халуулах, нийтэд зөөрг хандлага үүсгэж байна. Энэ нь нэг талаараа шашингүй үзлэгнүүд,
болон шашны олон өрсөлдөлттэй холбоотой нөгөө талаараа бурхны шашны лан хувилтуудыг сахилгын үйл даах байдлаа холбоотой биздээ. Тиймээс бид энхүү эсэндээ бурхны шашин монголчуудын тусгаар тогтнолын баталгаа болж байсан цааштай байх ёстой зүйл мөн гэдгийг түүхэн баримтаар батлах болно. Нэгдүгээр монголчууд бид түүхээс өгч үзвэл бурхны шашин монголчуудыг түүхэн хэсэг цаг үед болох улс төрийн бодлогын үед оюун санааны нэгдэн туугийн доорд нэгтгэж Эрдэнэтэн лам хувиргад хутагтууд хувилгуудын Монголын төрийн хайр улсын иргэшээд оруулж устгаж алах болох аюулаасаа сав үе бүр хамгаалж төр шашнаа хослуулахыг эрхэм болгож ирснийг түүх бичнээ харуулнаа. Тухайлбал Юан Хулай хаан Юан гүрний төр улсаа засахад нэг талаасаа хаан байсан нэгнийг захирах төр нөгөө талаасаа улсын багш Пагмаламараа тэргүүлсэн иргэнийг гэгээрүүлэх төр шашин хоёрыг нэгэн суурьнд шүтлэн тавьж үнэн номын засаг шашин номын сургаалын хийх дорог мэт зөвлөн аргаараа хүний сэтгэлийг гэгээрүүлэн засаж нүглийг дэвшүүлж буйныг үйлдвэрлэж шаддаг ажээ. Харин хүнд хааны засаг буюу төрийн төмөр нүр болсон хуй саазн хатуу ширүүн аргаараа алтан буул мэтэр гимтэн зимтэн буруутан нүглийг эсгээж зөв мөрд номын их хүчээрээ оруулдаг байжээ. Энэ Юан гүрний хос ёсны бодлого байсан бөгөөд Монгол улс нь төр шашин хослосон ёсоор төр усаа засаж сайжруулдаг байсныг нэгэн нотлогоо юм аа. Хоёрдугаар 17-р зуунд Монгол орн Өмнөд Монгол, Хаалх Монгол, Баруун Монгол буюу Ойрт Хэмээн хуваагдад болсноор манжины иргэшээд орох аюултай нүр тулсан үе бүү 1640-д онд Хаалх Ойртын нөлөөгүй хаан Тайж Нойдгийг 28 хүн орсноор Манжишир хотод Зан хотод Заяа Бандын Намхай Жамсгийн зэрэг хотод лам нар урилгаараа шуулганд орсон байна. Энэ үеийн шуулганы гол зорилго Хаалх Ойрт төр шашнаараа нэгдэн нягтарч төр шашны ашиг сонирхлыг хуулаараа хамгаалах явдал байв. Мөн энэ шуулганаараа бурхны шашныг хуулаараа баталгаажуулсан нь Хаалх Ойртын улс төрийн бодлогыг даван туулж бурхны шашны үзэл сэтгэлгээг нэгдэн нягтарах чухал төлөс өгчээ. Ингээд 1641 онд Халхын засалт хааны хотод Хаалх Ойртын ойдын баг шуулган болж Ойртын Заяа Бандтай Намхай Жамсын өрөвдөн оролцжээ. Шуулганаар ямар ч үед монголчууд хүчээ нэгтгэж тусгаар тогтнолоо хамгаалахын чухал онцлон тэмдэглэжээ. Шуулганы дараагаар Равшан ба Заяа Бандт засагт хаан Тшид хаан Сэсэн хааны үйлгаар Халхын 7 хошууд Тшид хаан Сэсэн хаан Мэргэн ноён Бишрэлт хаан Лувсан ноён Сэсэн Жонжин нүд Хөндлөн тойн нарын хошуу ном буйн үлдэж сахил хүртээхийн зэрэгсээ их саасын үзэл санаа хатуу сахиж явахыг зөвлөж байжээ. Түншлэгэн зайванд Намхай Жамс бүх нүр ижил мөрний тордуугаар явж өөх шуулганыг үзэл санаа хуулийн заавдыг сурчлан бурхны шашныг номлон гэлгрүүлэхэд хүчин зүтгэж байжээ. 3-р 15-17-р зуун бол монголчуудын задлах бутралын үед гэдгээрээ Монголын түүхэнд тэмдэглэгдсэн байдаг. Энэ үеийг даван туулахын тулд нэгдсэн төр улсыг байгуулж шадах тийм эзэн богд тодруулах нь монголчуудын хувьд амин чухал зорилт байв. Нөгөө талаараа улс орныг шашин номын ёсороо зөвлрүүлэн төв болж байр суурийг байрлах хос ёсны болгыг хэрэгжүүлэх амьсгалд хүрсэн Хулай хааны үйлгэрийг үргэлжүүлэх хүсэл эрмэлзэл бутралын үед Монголын баа хаадын хүсэл сонирхол болсон байна. Үүний үр дүн болох Халхын 3 хаан урьдчилан зөвшөлтний дагуу 1639 онд Шишид хааны хүү Замбаазрыг Монголын шашны тэргүүнд заалж шашин номын ёсороо нийт монголчуудыг эвлүүлэн нэгтгэн гэж үсэн хамгийн мэргэн шийдвэр байсан билээ. 4-р 1688 оны Хаалх Ойртын дайны дараа Халхын ойд ард элстэй шуулж Халхын өндөр гэгээн Замбаазрыг тэргүүлэн Манжишийн улстай олон удаагийн жүсслийн нисэлт 1691 онд шашин нэгийг бодож дагаараа оруулах шийдвэр гаргасан байна. Энэ нэг талаараа Халхын ард түмнийг дайнд Халхын ард түмнийг дайн тулдаанаас холдуулах Хаалх Монголын нутаг
гадны хүчин халдвар манж улсын сэргийг хүчээр хамгаалуулах нөлөөтэй байлаа. Өндөр гэгийн самбаасар бүхэл амьдралаа Монгол төмнийхийн амглан инх амьдралын төлөө зориулсан бөгөөд 1696 онд Монгол Туурхтны эвдрэл нэм тэмцлийн амьрлуулж жанлан согдол сургаалаа айлдаж 1722 онд зүүн гарын илж шойном хаад дагуулан Бээжинд залдарч манжины инх амглан хаандаа манж зүүн гарын найрамдлын хилсэрийг байгуулахад хүчин шармайлт гаргаж манжин сүгэсийн зүүн гар усад хийг төрөмгийлийг зогсоож байсныг түүх хэрсэнэ. Нөгөө талаараа монголчууд манжинд дагаар орсон ч Монгол бурхны шашин өргөн гэлгэсэн учир Монголын бурхны шашнаараа нэгэн шашны тэрбум бог шивсэн дамба тойрны хүрээлж түүхэн нөхсөл бүрдэлдмэгч хөр усаа сэргийн мандуулахад бэлгэж байсан бурхны шашин эзний өв нэгдэл тусгаар тогтнолын чухал хүчин зүйл байлаа. 20-р зууны эхэн болоход Монголын ард түмний тэмцэл өргөжж, эрх шөлөө, тусгаар тогтнол, хайрын эрх шөлөөсөө чөлөөлөх түүхэн цаг үед туулж ирсэн юм. Тусгаар тогтнол эрх шөлөөний тэмцлийн үүрдэнд 1911 оны 12-р сарын 29-нд их хүрээн 8-р бүх зөвсөн дам хотодыг тулгуур улсын хаанд өргөмжилж, үндэсний эрх шөлөөг дэлхийн нийтэд залган тунхалсан билээ. Энэ цагаар тохиолд бурхны шашин хэрэгүүдээ лам хуургуудын оролцоо чухал байсныг харуулж байна. 1900-ад оны ардсан хувьсгалын үеэр гандангийн лам нар дундаас гэв хөрв баад хэрэгүүдээ залуу лам нар өрсөлдөн зарж байсан скватрын талбай дээр ном хуурж байсан сайн гүссэн эрөөж байсан билээ. Үүний зөвлөвөл бурхны шашин бол монголчуудын боторол дайн байлдаа зөвшөөр тэмцлийн айлч үед үндэсний эв нэглийг илэрхийлж байж тусгаар тогтнол эрх чөлөөний баталгаа болж оюуны соёл урлаг уран сайхан ёс суртахууны эрдэм гэдгийг бүтээж хамгаалж байсан билээ. Энэ утгаараа бурхны шашин бол цааш нийт монголчуудын оршин тогтнох баталгаа мөн. Идрэг сургуулийн оюутан Баян-Өлгий аймгийн Казак түмнээс Улаанбаатар хотод суралцдаг Ис Тан сагуулдай талархал илэрхийлээ. Баяр хүргэе. Дахин сайхан ирсэн. Мөн дээр нь Эсэ Бишлэгийн уралдааныг амжилттай зохион байгуулсан Монголын бурхан шүтний төгөөнд нэгчлэн эдийн дэргэдэх шашны дээд сургуулийн нийт эрдэмтэн багш нар албан хаагч ажилчид та бүхэнд одоо бас талархал илэрхийлье. Бүгдээрээ бас баяр хүргэе. Эцэст нь шагнал хүлээн авсан төрийн бус байгууллагуудын төлөөлөл оюутан залуучуудаа дахин одоо баяр хүргэе. Одоо хөтөлбөрийн дагуу хүндэтгэлийн дамжаа дам хуургуудсан сүсгэн олон та бүхэн өөр өөрсдийн суугаа газраасаа дамгой нарын хилцэж байгаа номыг одоо сонсон суугаараа үүнд нийт Монгол Амаа юу таяа хийгээсэн.
Тематын жаа юм бол тэмээ махан бид аваа юм байна чана тематын жаа. Тематын жаа тэмээ тэмээ аваа шансан дэ чуулаач. Тематын жаа.
Тимат Димбай юм бардаг юм. Тимат Димбай ба. Тимат Димбай юм бардаг. Тимат Димбай юм бардаг. Тим. Тим. Томас. Китэн бид жансам ямаар байна. Дөө. Мунбат тримбат яс. Яа, кучинама жааш дүүмөр яс. Баг матаа. Мунбат тиний чи зэ пресс ва. Самсуг чи юу дрэс. Мунбат тимаа чи тимаа чи жаа та дөө бишүс. Мунаа нима бичэн та дөө бишүс ва. Ани ни каса. Ни мунт жанд. Жансам яна дөрөнгөн жан ба ингэ чаваа юм. Ернэсээ ер мана жансам батын юм. За тапу дүнчэр та тапу дүнчэр дүнчэр. За тапу дүнчэр. Тапу дүнчэр тоя. Оо. Там маяг батмай. Маяг батмай. За саний дагшил өргсөн лам болвол жану ханча хувилгаа. За жану ханча хувилгаа талархал илэрхийлье. Одоо бас өнөөдөр энэ энтиг улс руу одоо далаа багшийн номонд одоо ингээд эндээс гараа зорж байгаа юм байна. Тэгээ танд аян замдаа сайн явахыг ерөөё сайн яваарай да. Өнөөдөр бүгд дагшлаа та. Одоо мандагчдын эдийн засгийн бүлдэгцэнгийн гавж шалдаа ган төмөрлөн амтан дагшил өргөж байна. Дамжаанд гавж цэрэн дав гүвсцэн нар сууж байгаа. Так матос. Так матос. Аям. Чир шапин гор. Чир шапин гор. Нинче сүмдө нисо метатын жанчин сүмнэсэ бат. Я, дэш шапин гор. Шапин гор мимич. Шапин гор. Ди. Аду чутлачи яван чаяна. Чутлачи бандуч байна чоло. Бандуч бандуч гансгэ чутлачи ирэмтэн. Бандуч чутлачи ирэм нийч. Бана бандал гансгэ чутлачи ирэмтэн. Ваныг гацгийг жоо тачиг юм нэг яваа шүү. Ничего, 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 нич
Йоо. Энэ хэд чи жоонтой бас я шууд гүрч нэг юм бажиг нарту. Я аптай босно. Иргнэл л гоо. Иргнэл. Иргнэл, иргнэл, иргнэл. Иргнэл л гоо. Иргнэл. Эх чи иргнэл яна дээр. Чи иргнэл. Яа, чи чиний саванд чи ванд чи яа. Аа, чи ванд чи ванд чи яа. Нинд чи бүгд чи чи жила. Шууд гүрч нэг юм бажиг нарту. Өмтөгөө юм. До. До. Яа шууд гүрч үчир ич мач ван санта гүн гэдэг. Но. За тийчи ич ванд чи даас. Яа, сэнтэ тамч. Яа, тагийн уржаа моо шив. Тэнд тулдаг татвар тагийн шаа шив тамч юм артус. Яа, өмтөгөө ч үү. До до. Нэби ч үү. Нэби ч үү. Нэби ч үү. Богч чадхгүй. Богч чадхгүй. Тэр чи ванд чи ванд тагийн дамбарч юм уу ши. Мөө замчи мөө замчи тийч шандан гүрчрэ нэг жийж байгаа. Тэр чинь нөгөө нэг дамжаа болчихлоо. Вандал гансар дэ цэг хийж идэ юм би цэг заварж анаас дапаж яваад вандал шөгч байм бич. Аа дамжаа. Аа. Бас бас бас. Нөгөө сонгохгүй гөрш удаа. Ми мэд. Доо. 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 Банда ты цигач ты ебе. Цигач ты. Банда наши чапачо а мачо вор. Цигач ты ебе. Тапачо а ты шо шо шо. Сэмчин мактун нарик. Сэмчин ты. Сэмчин ты урод бол догод догод болу шо. Сэмчин орд бол. Нинд чин бол гэдэс. Нинд чин бол. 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 Банда ты чин эйдин. Хансор. Хавч. Банда ты не ева мета си ваде. Сэмчин Сэр нөл мөрч гинэ. Бог симжид симжид нэг ч юм уу тоолох. Симжид юм байж болно. Симжид тооч байж болно. Симжид тооч одоо сайн дээр гоо тоо данчаа хийх юм шиг. Бандал таны ээва гэсэн чинь юуны юм бэ? Юуны юм? Симжид тооч. Оо тэр бүр өмнө дамжиж байгаа. Симжид таамж. Симжид таамж даг юм чам уу шиг. Тэр дамжаа дээр чи. Нэг ч юм үжил юм надад амжилт чи дамжуулна. Оо, нэг ч юм үгүй. Нэг ч юм үжил юм сүнжээ танд санжаар болох хэрэгтэй гэдгийг мэдгүй. Яа, сүнжээ чи тэгээд таатай байна. Чи чинь нэг ч юм үжил юм гэж. Лот. Лот. Сүнжээ чи тэгээд таатай байна. Дамжаа бичээ. Дамжаа бичээ дан замж байгаагүй надад. Жомжиныг тоохгүй шүү. Заа гомдоо. Дамжаа гомдоо дүүг тоохгүй. Шүү дамжаа яваач. Яа, наа чи нэг ч юм чиих юм уу надаа дамжаа чи дамжаа чи. Ирнэ ганц ирнэ манаа. Тэгэхгүйгээр наа чи яа, сүмжээ таамж бүхгүй болохгүй. Сүмжээ сүмжээ дүн дөхөв. Сүмжээ дүн дөхөв гэж яриад байна. Ирнэ манаа. Юу биш юм биш юм яа. Гэхдээ гоо. Өө тэгэхгүй. Сүмжээ дүн дөхөв. Дашио мөлдсөнгийн гавж шалдав бант мөрдөн талхад илэрхийлье. Одоо консор гавж нанзад дарж дагсан дарж байна. Илүү цэсэн л ажиллаж Нинди дамбуу шууд нэгсэн биш үү? Э нинди сүмэлэ мэмэ нинди байж. Сүмэлэ мэмэ мэмэ нинди. Ямар ч юм ямар ч юм омаа ягчаа мөд омаа ягчаа.
Нинди сомдо сосочоно топо. Чонцолот. Сапчичено тер. Нинди сомдо сосорчоно сонцоло. А, арен. Нинди сомдо сосор. Сосор мечевин топа. Нинди сомдо сосор мечевин топа. Сосор чита чонцоло чи сосор мечевро топа. Нинди чимүүдэ жанхынгийн зүүд зовор тамбаа. Тэгээд зүүнийхээ ян зовор тамбаа хоёр бол. Тэр чинь тэр сайн. А нинди чимүүдэ жанхынгийн дамбо дэлэс хур. Дамбо дэлэс. Дамбо дэлэс хур. Нигран туван дэж чи санжа жансандаа төнсөл. Зүүн шаньжийн ян зовор тамбаа гэж бодлоо. Данда аны та би шүндэс. Данда аны зэрэг та нинди чимүүдэ жанхынгийн яа гоон жүр тамбаа таа. Ана зүүч Чиман нэг яан завар дамба чинь тавч нээр ба. Би хаан. Жансамч завар жүр дамбаас. Аа ёо дээр ба. Жансамч завар дамба. Жансамч завар жүр дамбаас. Нинди шингүүдэ жансамч завар жүр дамбаас яваад байна. Дамба юм ба. Аа. Тэг. Аа дамба. Юу шингэж чин завар дамба. Аа. Юу шингэж чин завар дамба гэсэн. Юу шингэж яан завар дамба. За нинди шингүүдэ дамба алтан дай нисэр ба. Зажны хөмөр аа нинди шингүүдэ хөмөр А чагсаг бол. Аа бид нар чагсаг би жуулсан гарын. Бид нар шиг би жуулсан гэв. За их чадвар ямар ч байсан чадвар ба. Чадвар. Балтан даваа чөөж яваас нэг чинь бодо томор дотсож гэдэг би жуулсан ёдөө их чам бодсон байгаа шүү яа. Яа лаасо. Яа на чигсэн чаран чигж ордоо. Гин чигж орч. За нэг чинь бодо яа. А түүх ёсөн дээ энэ чимүүдээ ардаа гэж байгаа ардаа а нэрэн хуваа жансан намгийн юун цаваа юм бэр мас а анжи гэдэг нь нэрлэгийн чимүүд юун цаваа юм бэр мас а юудэ а юу чимааны роо а нимичи бодоо а сүмжич гэж аа томоо юу юм бэ а юу гэсэн юм бэ чи гадэро а намаа юм бэр та дамбуу ана Нинжэ дамбу шүрдэн гээд байгаа шүү тийм ээ. За нинжэ дамбу шүрдэн шива маямар таа дамбу нинжэ дамбу ана дамби заваад гэж байна. Нинжэ дамбу аа. Нинж сүмжи нинжэ дамбу дээ. Дамбу нэр. Юу вэ? Би кафтэ сайжлах чинь хитэж өсөлтөө шүү дээ. Нинжэ чимүүлэр аа. Юу шин нэмэгтэн доод шүмжит нинжэ яан зүү гээд байгаа шүү. Тэгээд цаваа кишлээ сава. Нинжэ сүмдэн нисэн мэдлээ. Чанчэн сүмний часраа намжиж. Яа марда. Арда. Тэр анчир дээр. Яа жадо бүнцэнтэй саван дээр бэлэж чөтэй юуран доо. Нинжэ даа нинжэ доо. Очроо. Чичэг таги тамбар нинжэ доо барьж. Нинжэ доо. Ана нинжэ дамбу шаваад томор галчин нинжэ дагаа гоо вэч. Доолоо. Нос. Ина данда цаваа дигийн галчураа. А танчир дээр нэг жалийн болгоо концерт хийсэн. Шинэ гашууд энэ шүрдэнд шүрдэн ра нинжэ дамбу шүрдэн гэж байгаа юм тийм ээ. А дэлгэн сэгсэн даа дамбу ингэчээр шивад таваад нэ шүрдэн дээр хийсэн дамбу. Шүрдэнд маашин дэлгэн сэгдэ гоцоч өгөөч. Заваад энэ шүрдэн аа рүү. Самбарын машин дээр дээр шүрдэн тагид шүрдэн маань яаж хийх вэ? Нэр саван доо сүмжиддээ тэр нинжэ дээр тийм. За ингэж байгаа шүү дээ. Ардын дээд талаас Төвс холбооны Корейд улсын явуулгын датсан гэм багш. Гэвш. Арднаж юу? Төвч маань даваа ингэж басан дэр гэнэ. Тэгээд яа. Вандалтын төвч маань гэдэг даваа. Одоо ганд нэгчлээ хийдин хавсар гаргаж. Намзад орж лавтан. Аа, данда нинди чимүүдээ чөөж вандалтын төвч маань гэдэг даваа ингэж. Оо, ингэж. Аа, тэгээд яа, нинди чимүүдээ чөөж вандалтын вандаж байна. Төвч маань гэдэг даваа энэ маш Ваманча вандаж байна яа чөөч маань нэгэн цаваа үгүйш дагмаад ус оо энэ чимүүдээ чөөч оос а яа ваманча вандаж байна чөөч маань нэгэн цаваа маань бат доот хараара дэдсэн цаваа энэ баста гүдэн датины яа гүншил ламаа жанаа шиг гомба энэ чи дагмаад энэ баста хитэ зэби хчаад байсан оо а та
шүндэс ва шүндэс а ваманжин чөчманийн тава юм бэр би тэ ваманжин масад ваманжин чөчманийн тава юм ба мэдгүй ата мэдгүй чүл битээ шиш биш их ч байгаа штэ шиш юм биш ра нинжи чимгүй дээс ра чимгүй дээ аха нинжи чимгүй дээ аа жансан чөсөн да төмөр сэтгэн гавсуу аа жансан чөсөн да төмөр сэтгэн гавсуу нинжи чимгүй дээ яа чөчман нинжи даа шато хан бат ямар та ти нинжи сүмдэ нисүү мэдлээ одоо жанчин сүмний жасраа нинжи юу заван гавс салар сүм бич нинжи нинжи сүм барэ нинжи сүмдэ нисүү мэдлээ одоо тэг заван гавс шабар шууд шаби ирэм бар шаби ирэм бар яхар шута чин ирэм бар биш шти аа шэдвэр ирэм бар аа шэсэн бич мачаа яа чи чиг нөгдө жаваа яа шаби ирэм бар гаж манзадарч намхан талархал дээр хэлъя үл дээр одоо орсын одооны улсын бредин нэгэн дацгийн багш арднаж байгаа цэг орт үг орт надо же тело на вертялов. Я. Я. Нура мабжи цэлдэ горжаос. Да, дос. Я. Ты до тамботы. До тамботы. До тамботы. Ды тамбой до там. До тамбо там. Че сумба? Им бата. Ту там. Ту харда тамбо ойна. Ты ртым харда тамбо ойнбэй. Тамбо ойнбэй. Ты тамбо тамбо ойн чап. Чап гжай. Да ты вот. До дела. Гарэты бар. Дэнара мемра анабж итгэлдэн гоорж шээс ба маймар тав сэгийн ус мэд сүмэ сэгийн ус зүг мэс ус мэд аа нэ төрч яваа шугла ёо шугла ёо дүлжаад яс түтэк тэг чи ирэх шин гон нэг ш кордод амбэ тэ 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 дүлжа дэва замбот эмай Дэлэ замбаяр, майн бээч. Дэлэ замба. Чэдүчэвэ дүлжала. Чэдүчэвэ дүлжала замбар э. Чэдүчэвэ дүлжала. Сүрэ. Дэва замба дэ. Чэдүчэвэ дүлжэ гасан шиг байна. Майн бээч. Чэдүчэвэ дүлжэ хордо замба чэдүчэвэ дүлжэ тэгч гасан шиг байна. Тэгч ирэнгэ шинд байгаа юм чи. Чэдүчэвэ дүлжэ. Дэ бий дөмөр хүмбэ тавдала. Ты тут там просто не то, ты не. Ты там просто там чуть-чуть живем, чуть-чуть мы не бачим. Ты сиди. Да. Нет. Я вроде чуть-чуть. Да. Я. Я. На Андрея обнимаешь.
Тинтэй лайд чи гэж.
хараад яах вэ? Тэр хүмүүс яах юм уу? Энэ хатчих таа яа, гүнчг оргуул жила. Гүнчг оргуул яах вэ? Гүнчг гүнчг оргуул яах вэ? Би ч үгүй ч чуваас их батгий ээс. Яа, хатчих таа мэдэх юм даа, цаадад үгүй. Чуваас их батгий яах вэ? Чуваас их батгий юм бэр тоо яа. Оо, хатчих таа мэдэх юм даа, цаадад үгүй. Энэ асыг ч үл аас. Яа, хатчих таа мэдэх юм даа. Чичэр. Оо, би яах вэ? Хорж ир гэж яаж чих машин дээр. Том том аваад ээс. Яа, том том аваад ээ. Хамитан хатан хэрэг үү чанчуусан шүү дүнгүүд өртлөө яач нэр өгсөн хамитан хатан хэрэг үү чанчуусан яа цаах гэж юм ч үү а хоёр үгээс болохгүй юу яа чиг нэмэж жоо за нэр өгсөн хамитан хартаг барамуу чанчуусан товор зуршин сүм бич амжилт пар баант үгүй бат сүм шивэн дүнгийн дөрлөөч аямар ч юм гавшин дүн юм бардос хорсуч яахтар гавшин дүн гэдэг яач а гавшин дүн дүрийн гарт юм уу За, амшивын дом биш үү заяо? Аа, амдэр лавцаар яа, дачаран лавтаа яа. Гацуу хавшивын домор ээ лавцаар. Маяна чираа лавтаа. Өнөөдөр ч одоо аа, тэмгэлж чүү дээ. Тэгээд чи явахраас өмнө ломоос ирнаас. Чирэм үчи зохосон. Дөлөө замсууны бүнд уу аа гэсэн мэт ном байна. Мөнөө. Мөн штэ, за түрөө. За түрөө юу гардаг лээ? Энэ бол утны үйл ээ? Юу заагаад байгаа лээ? Яа! Сотрчийн юу вэ? Сотрчийн бомбаар ирчих. Сотрчийн бомбаар ирчихний тухай зааж байгаа сургаал өстэй тийм ээ. Тэгээд энэ номоор бол яг уу. Аа, 6 хэсгээс бүтэж байгаа шүү дээ тийм ээ. Түүний 6-аад аа, пай. Сотрчийн бомсруугийн пай юу вэ гэхээр 8 баримлаа бол дараа төрөлтөө юу болон тэнгэрийн төрлөг авч чадах болно. Мөн үү? За эцсийн горой бодвол яах вэ? Гур хүлгийн үр дагаврыг авах юм аа. Тийм учраас хойдын шинжрүүд бол тэр анги бидлийн самгарыг сахихын төлөө шамд хэрэгтэй. Би сургасан сургаал байна тийм үү? Ам анги батал. Яа, найгуул чи баримлаа яа, хамгийн гомбой яа, төчмөн юм шиг. Мэр тал, сатурчуд амаа сургаалаа тийм үү? Яа, төчмөн нээж яваад төчмөн юм шиг яа. Миний чөөд энэ яагаад танаа чадан жороож чамь яа мэдүү чадварч хаваала шабаа мань яа нүү камч яа чөөд бана шабаа мань үс нэ амбот амбот хамгаан байна нэ танаа чадан жороож чамь яа мэдүү чадварч хаваала шатаа юм ба хөө амтаа сонь гэж боо чад амтаа чадварч хаваа амтаа сонь шамбарч сами чөө юм ба Сэхэдэн шамал дарцангийн гавж хэсэжагаад болсон дагшил өргөж байна. Үүний дараа хандлагчлын хэдэн эдгээр шамал дарцангийн зам орж готоо таныг дагшил өргөж байна. Гарчж байна. А, түрмэсүү! Тим барай маарай, түрмэсүү! Майн бата мэдэж барай мүт хоота! Яа, сатурчу дамбал дадана яа, түрмэсүү! Так мод тут. На пас. Нэтэж нэг юу таваа бас. Оласо. Тоогаре. Нэтэж таваа дөндөрсөн игүнэ ламдэ. Яа нам гар маасын дуу яа доолла тана том юмш. Нэ. Зоот.
чимэр аваад даг мэд бол том ийж үзэн динжүнг ийш юм шиг байна. Сонсно. Жефрэсми номос шин татж сонирхолтой дагсад өгсөн гандарчны хийдийн ташин болсонгийн говж атан шагаад гэдэг нь талархал илэр хэлийа. Чинийн хараваа тамсад бол том ийж үзэн динжиг би ландын нэгэн сүнсийн ян цамарж ирваа. Одоо эдгашин зүрн дагсангийн лам дорж готов дагсан дөрөгж байг. Ийхүү за энэ болохоор бол одоо богдлын хамгийн гол жилийн ойд зориулсан хос жанрыг олж байгаа бухан богчдоор үйлчлийн дамжаанд суусан дагсан дөрөгсөн нийт лам богдлын хувийн хаалт дээр хийдий. Үүний дараа бухан богчдоор дэмбрэл андагчлын хийдий лам домбо динжин динжин домбын хоноо тэгэл өрөсөн самжир өргөн юм бэ арчиж байна. Тахад өргөсөн байна тий. Тэгэхээр энэ үед одоо богд зонхогийн одоо донгой динжин динжин домбын гоона тахад өргөсөн юм Манбата энэ цэгдэл дэгүрч аймаг вич юуж байгаа өглөө. Цэгдэл тий. Өчиг марава тарматор хоёж үтэн динжин дис. Өөрөө өгүүлж байгаа би гэсэн одоо тий. За Монголоор нэг сайхан альтчаач. Монголын сайхан альтчаач юм. Хосын чандрыг тэнэс үүнийн альцсан хүн алгаа тийм болохоор танд энэ дэмжин гэдэг нь ламамэ ба гэдэг шиг домбо ламамэ ба ханц шүүгээр үүсэн бол танд энэ дэмбрэл допны зохиож охин өгш юм атсан даалгийн чочи марава тавмэ дур товийч үтэн дэмжин гээ ламдын нэгэн сүсэн ян самарж ирвэн явж байгаа сава тэр бухан багшийн нам гэдэг нь бол сурлах тусам цамаа одоо тий цамаа нь юу самарж ирвэ уусаа зүүн нотлох юм а гэдэг нь одоо энэгээр бухан багш намж юм. Тэгэхээр тэрний дараа нь юу гэж дөрөв хоёр шүлэг нь тэрний дараагийн хоёр шүлэг болохоор чөжимрава домор томьёо жинсэн самжийн гэж самарж ирвэ гэвэр жаасва самарж ирвэ гэв. Донжи сигнал нь ер нь цаг болгох шүлэг тасдраг орчих тасдраг орчих юм. Донжи сигнал гэсэн нь нэг үн заваад өчрөө нэг гол үзлээ. Донжи сигнал гэсэн нь нэг үн заваад өчрөө тэгэхээр донжи сигнал утлын ингээд үзэнгүүт хүүх одоо гимиг одоо гим хэрийг арилгаад байна гэдэг юм шиг тийм. Тэгэр чичирж яна момбош тагтууд яваа одоо чирэм ба. Өөр бус ингээд шашныг ингээд аваад үзэнгүүт ухамл одоо би гэсэн үгс нэгсээ гэр нь ихсээлээ гэж. За тийм ээ. Тэгэхээр ягстаа шууд ачих на цагч богно ард ич өөрч. За түүлийг яг таг гоо зөвлөө ингээд оссон ба. За нэг болсон. За өмнө даваа ди гавсуу я шидам мараватан дэтэвоны овлоос хурдаа говь чоод ядаа. Бүрдэг говь чоодоо додог говь чооны гişлэг. Ойлгосноо. Бүрдэг говь чоодоо додог говь чоо. Чоо гэж ойлгож байгаа үстэй. Гол үстэй. Гэвч маань хэзээ ч тагслаа ордоо ирч байгаа гэдэг таарч юм өсөрч байгаа. Ордлууц юм чоод ашигтай байсан байхгүй. Гүнжин дамба дэвэй чидуон ооши вэй шүнгэй дон ювай ол, мэба юм вэй чид. Дээг асуу гарээд асуу. Дээг асуу. Дээг асуу. Намбар маанду цал, барт. Намбар дэчи цоу маанду. Маанду цал. Барт маанду цал. Дээн ятаг сэн юу гүд лча, дэнийг ач. Сэй чиг нам нэмсэн. За, дээр нэмэй чигин намтам цахуан гүг, хуран гүсэн дэцэн. Бид асуу шингээ дон. Яа, шингээ дон. Анцуу гэдгэлжа нэмлэн юм бий. Нөөс. Бад өдөр нэмлэн жайна. Яа, дүлжа. Дүйнэг мэлла цэжиг дүйжиг санжи вэн чоу. Юйна. Нэмсу нэмбэ гасыг ина цэжиг дүйжиг санжи вэн даму ёо. Дүйм ойдан чага югнэ. Дээдтар. А дээдтар нэмсэл дэмбэй гансаг хэна. Үүнчтэн одоо анхаар нь алхэн бол. Дадар. Дүнэй гантан бүлжаан. Цэжиг дүйжигдаа санжи айхэн үрдэс мүнэн үүч. Сүнцүүсний үүнчүүсээ. Дээдтар нэмсэл дэмбэй гансаг хэна юм. Чава бахтан. Чава бахтан. Чава яо мэс. За, дэнэ. Шасыр. Гэлүүгийн номбала. Цэжиг дүйжигээ санжи айна. Гантан дүлжаа айна.
Я сижу на тебе, Санджей, чак. Шунди, мой ты чуть-чуть чем дурчане, как чак. Шунди, как дурчане. Санджей, да. Ты не? А. Я, дели Санджей, на, Симджей, на, Санджей, на, Санджей, чак. Нос. Наверное, чатур туян. Что там был на то? Шарцон хова, чумбо. Я, гудуги там был, так он дурчане, на. Я, ну кто вам против, Санджей, чак. Нос. И нас. А, Петр Цимби. А, просто. А, все Симджинджи манду Цимби, я, Санджинджи там байна. Так Синджинджи, да, юнунду не чак. Нос. Чак нас. Я, Чатурту Ян. А, Шарцон Хова Чумбо. А, Гидлюги там ба. Арта, Ниматра. Я, Сачинджи, да, юнунду не чак. Нос. Я, Чатурту Ян. Чумбо Хорджи Юджи, Риги. Юхандам Джитто. А, Дава Ярматра. Так Синджинджи, да, юнунду не чак. Нос. Yeah.